The same bets on Monaha. You won. You know, don't play a Hanon. I heard we actually the Hugo. You was to miss it. You actually actually do it in there. But Marston best though. And video is narrator. Edit me take a Marston best. Yeah, you do it in each other. So, I think most of the chicken do it. The Hurry Tower and Jock. Юу хоёр жоох охин байгаа юм байна л да. Айга гээд энэ Facebook-ийн group chat нэр баахан газруудаа ингээд цацагдаад байгаа юм хөө ам гоёдуу багш хүлээ. Айга гэдэг нэртэй хамтлаг дууны нэр төрлийн туя. Тэгээд энэ хоёрыг харсан чинь надад нэг юм санаанд орсон. Нэг юм жоох төстэй санагдсан. Намаг баг байхад нэг юу эсвэл хамтлаг байдг ус юм бас энэ хоёр шиг. Гэтэ энэ хоёр аа жижиг юм байна. Хамаагүй жаач байна. Жижиг юм байна. Гэтэ тэр хамтлаг гала гэж хамтлаг байдг ус. Яа жоохон байна. Тэр хоёр жоохон тэр жоохон санагдуулсан. Гэтэ энэ хоёр бол арай жоохон байна. Энэ хоёр. Тэнтэ жоохон төстэй санагдсан надад бол. Стор бол дуу мууны хавь нь өөрөө хөө. Тэмстэй маха. Клип нь бол амар юм шиг үлээ. За. Эхэлцгээе. Эга түлийн туя. Буцаа ёо ёо мархан байж буцаад сай сай яач ёо Eminem шаач ёо ёо хоёр Пакистан сонсоод ингээл түүлийн туя а Бэрэс чин суун а ами хөрх ингээл яаж энэ хоёр хөрх юм аа тест ами дүүтэй бас яг хоорондоо төгсцэн ингээл гоё ингээд их тэг юм өмсөж байгаа хувцс нь уцаа бүх юм гоё юм уу нэрэ стоп дэжгүй гоё янзи. За. Зэ дахиад буцаа юу байна хэм байж. За юух нь вэ? Ганц дээр бүх түр чухал биш эхтэй өнөө гоосах мөр биш үдэ хэрэггүй хамт гэдэг боосах юм боглож гээд дэ гэх юм бастал унаа бүхнээ да гадчаа мөр биш тоглоод их тар фор я мэн яг дэ гуччи иру дэ ши хам си ти хаф хэ чи энэ зэ гэдэг бол мини хам и тон ти ги мне бүт ки чин тон фор ба чири ши гум Дихи дээрээс нэсээ диважангаас цэцэг бэрэ тэрч байгаа юм уу тэр залуу мөр ёо ямар амир ёо хууе ёо энэ хоёртой нэрээ би нэрээ одлох юм бол заач энэ хоёртой дуу юм байна аим ёо уу яна эмэн
ёо зүгээр л яа нөгөөш энэ битиг энэ битиг энэ аяг те зүгээр л алдчихээ зүгээр murder actually сайн уу зүгээр л нэр энэ битиг зүгээр л murder хийг ачлаа гэсэн аймар өнгөсөн гинж минж яа ёо нэрэл барыг залуучуудаас дээр юм шүү үе ашгүй дэ энэ чинь монгол нэр яг ийм л дуу хийх штэ охгүй юм зөө юу ингээд тэ залуучууд нь хийгээд байгаа юмуд юм жоо сонир сонсдог тахгүй тэгсэн чинь бац энэ жоохнууд нь аим шиг юу Ты ты ночь тасан я Тэр багша байя л гэх шиг юм бол тэнд зөвхөн цаатай охно байя гэж юм яа дүүтэй хоёр нэр энэ нэр хол явахаар шүү гоо нэрэл хол явахаар аймаар шат нэр шүү тэр хон нэг машин нүртлээ нэр клип бол нэр аймаа гойсон байна уу клип ч гоё юм энэ хоёр хооронд нэг гоё тэ үжиж мүжиглээл ингээд ягаал нэр үнэхээр тэр body language нэр бүгд бол зүгээр perfect зүгээр аймаар хол явахаар Бари voice орсон дээр юм шүү. Хм? Нэрэд аймар. So yeah. Yo. Нэр хэлэх юм алгаа. Нэр шүү. Зүгээр л. Зүгээр алаа хийчих. Эмбитиг зүгээр нэр л алаа хийчих. Нэр энэс аймаар эн битэн дээр энэс амар дуулна гэсэн юм бол байхгүй байх гэж үзэж байна би. Нэр шүү. Бүр амар. Мөн сайн нэр. Дуулж муулж байгааг нь сонссон уу? Аа, come on. За. Манайхан нэг юм л өштэй шүү дээ. Манайхан нэр хипхоп нэрэл хөгжиж байгаа юм биш үү? Нэр энэ хоёр зүгээр л барыг Монголын нүүрсээр болчих юм шүү. Аа, хоёр игдүүдээ хөөхөн гэсэн гоё ганган уцалж муцалдаг. Юу бүх юм аймаг гоёсэн сай нэр. Аймаг шасан сай ой. Тэгээд юу мөн нөх юм одоо Instagram, тэгээ Facebook whatever тэр юм ин дагуул дагаа шүү. Эндээд юу гэн Horror Production гэв нү HUR гэж ин тэрийн subscribe хийгээрэй манайхаа. Дэмжээд өгчөөр энэ хоёрыг сайн дэмжиж өгөөрэй манайхаа.
ер нь бол хол явахаар биш шүү. Нэрээ хол явахаар. Дэмжиж өгөөд дуугийн сайн ширээлээд лайк дараа те. Instagram бид нар байвал тэрийг нь follow бид нар хийчээр манайхаа. За. Юу? За нэг иймэрхүү л энэ Young Dumpling ах нь одоо гаж ажиллаагаар хэдэв ч одоо Earth би бас дуу муу хийгээ те. Бас клип нь орсон. Оо виц бас хөрх. Дахиад нэг бэлэг клип гаргаж байгаа шүү манайхаа. Юу гэдэг сан. Stay tuned миний юг subscribe хийгээ сан. Яагаад үлээ миний миг сайн үзэж мадж байгаарай. Тэгээ үзээд лайк даруул дараа дарахгүй бол тэгээ тэрнээс тэг. Ямар нэгэн share хийж байвал хамаагүй дээ танаа. Share хийгээ сан. За, танаа дэмжиж шүү. За, нэг юм хөл байна. Баяр та.